Hi guys, өнөөдрийн дугаараар Minecraft үргэлжлэн тоглоцгоо. Тэгээд бичлэг талаад лайк дараа, subscribe дараа. Тэгээд бишрээ let's go. Тэгээд надад хоёр шиг Minecraft байгаа. Энэ Minecraft нэрээ гоё Minecraft надад. Тэг. Мони мон ши тэр өсгөн амар том гарч ирдэг. Миний утсан дээр л тэгдэг. Тэгээд бичлэг рүү орцгоё. Гэтэ энэ бичлэг таалагдвал лайк дараа, subscribe дараа ингээд бичлэг рүү орцгоё. За плей. За би энэ shader их суулгасан байгаа. Маш гоё shader суулгасан байгаа. За settings руу оръё. Тэгээ би самтаа олох гэж байгаа. Control руу тавиад энийг жоох ихчээд байгаа. Эсвэл хурдан хөдөлдөг. Settings speed split controls гэсэн. Тэгэл болоо. Энэ тиг тиг. А энэ миний shader шүүд. За энэ болохоор хилээ сольж болно. Гэтэ монгол хэл байхгүй. Black Dress гэд багтдаг. За ингээд хилээ сольж болох боломжтой. Тэгээд би одоо монгол хэлтэй болох гэж байна. Та нар хэрвээ монгол хэлтэй болох гэвэл та нар мэдэн тэ би бичлэгийг уулзсан. Тэгээд би адаас устгай юм аа. Адаас монгол хэлтэй болоход их юм. Add-ons my for Minecraft. Тэг зүгээр add-ons гэдэг юм дөө. Гоё юм шиг үлээ. За add-ons суулгаж байна. Тэгээд Minecraft руу орох гэж байна. За. Орж байна. Миний тоглодог тоглоомод байгаа Minecraft, Roblox. Тэгээд бичлэгнүүд маань болохоор би ийм бичлэгээр идэг. Srin, Mobizon. За энэ Srin болохоор би одоо Srin-ээр хийж байна. Mobizon-гаар нөгөө болохгүй болсон юм. Тэгэхээр Srin-ээр хийж байна. За одоо add-ons татчлаа. Add-ons тат. Йоо бичлэг өөрийнхөө. За add-ons. Yeah, add-ons. За энэ дээрээс би shader суулгасан учраас одоо та нар зүгээр транс гэд хүмүүс бичээдсэн да. Би зүгээр ингэчт юм уу? Та нар зүгээр ингэхэд л translate гэл тийм бол шаардлагагүй зүгээр translate гээл зүгээр тэгэл гарч. Тэгээд ийм зураг байгаад байгаа юм сонио. За энэ зураг гарч ирвэл get дээр дарна. Тэгээд show ad. Яа яа муухай тоглох юм бэ. Guys бидний нэхлэгээ болчих. Бичлэг таалагдвал лайк дарж subscribe дараарай. За би монгол болгоор Minecraft тоглох гэж байна. За одоо ингээд Minecraft руугаа юу ямар муухай царай төвхтгүй. Юу вэ? Байж байгаа. За болчлоо ингээд бичлэг үзчихэд одоо open гэж байгаад тэн дээрээ дарна. Allow дээр дараад allow шүү. За open дээр дараад. За одоо энэ хоёр Minecraft-ийнхаа нэг аль нэгэн дээр нь Minecraft дээр нь дарах боломж. Minecraft дээр нь минийх ингэж идэм үү. За одоо Minecraft дээр дарчлаа заяа. За тэгчээд Minecraft чинь Minecraft нь ингээд эхэлж байна. Stinks гэж байх хэрэгтэй доо. Энэ юу Айрука. Аа би нэр өсгийг өөрөөлгөөч юм л шүү дээ. Тэ. Хилийн өөрчлөөч юм л. Why синэ. Ма. За одоо та ингээх боломжтой. Энэ дээр нь тавьж байгаа энэ тиг дээдлэхийн дарна. Тэгээд орж ирсэн байх хэрэгтэй доо. Шинээр ороод ирсэн юм да. За play settings болцоо одоо. За одоо ингэж хэлж юм даа. Гожон гоцтой. За одоо та нар одоо гараад иртэл. За одоо settings руу орно зөө. Тэгээд нэг юм шууд юм. За тэгээд энэ нагаад энэ дээр дараад яа гарчихгүй хамаа. А энэ л гардаг. Нэг дээр нь дарахад гараад ирж байгаад энэ үгүй. Чи ха одоо энэ active гэсэн. За одоо энэ дээр гараад ирсэн байгаа. За тэгчээд одоо шууд гарна. Тэгээ уншиж гин. Уншдیں۔ За ингээд уншиж байгаад хараас та нар дээр уншиж байна. За тэгээд буцаж settings руу орно. Тэгээд дахиад уншдیں۔ За унш болчлоо. Одоо энэ дээр дарахад ийм ийм сони юм гараад ирж байгаад нэг тийм. Тэгээд та нар бүгд оршуулж байгаад 1 2 3-ын дарна. 3 нь монгол хэл. За дарда хэл дүрсний тохиргоо. За одоо энэ монгол болсон байгаа. Гоёгод. За одоо яг гарах тэр дарна. Миний утас яагаад гацаад байна? За одоо гарна. Эхлэх тэр дарна. Play дээр дараад за Grimix 255 Max Chest. За одоо ороод харахад та нар мэдээж гайхна. Мэдээж гоё л. Гойсон. Minecraft. За эхэлж байна. За ингээд тоглоом чи эхэллээ. За тэгвэл бичлэг таалагдаад like аа дараад, subscribe дараад, comment дээр тоглоомоо хүссэн тоглоомоо бичээд за тэгээд руу let's go. За тэгээд за ставл та нар subscribe дараад тэгээд хонхоо нөгөөрэй за орцгоё. Minecraft. За эхэлчихлээ. 58 өтө. Генерант бол за Loading. За here we go. Шоутэм сумтаасан байна бидний харснаар. Бас shader суулгасан байна. Grimix-ийн байшин байна. За тэгээд алмазын ято, алмазын сэлэм, түүхий үхрийн мах. За энэ нь бол ингэ. Тэгээд тийм болчихмоо. Тэгээ бусад юм нь бол нэг цөөхөн юм англи. Бусад нь бол бүгд монгол. За ингээд нохоо манагаа босч байгаа. За ингээд Grimix machine хийсэн. Тэгээ shader Тэгээд би савдаа өдөр сурцсан. За юм гой хөдөлдөг shader байсан би харсан. Юу яагаад гацаад эхлэв юм гацтгүй юм лээ. Ий наа миний шин барьсан байж нь яах гэдэг юм бэ? Йоо. Би наадад шинээр өссөн штэ бурууж. Дэлбэр. Дэлбэр дунс. Зүүн гараас дэлбэрхгүй. За энэ дээр дэлбэр. Дэлбэр. Яа. Йоо. Зүүн гараас амира. Нара өвсийг та нар хардаа. Нара. Энэ модыг хараа. Гой хөдөлж байгааз. Тэгээд энэ аваас маш гоё харагдаж байна. Гоё харагдаж байна бас. Тэгээд уулны дээшээ байдаг. Тэгээд энэ усан сан байгаа. Тэгээд ийм гоё шийдвэр болсон. Сүдэр мөдөр нэлээд гоё туссан. Тэгээд гоё шийдвэр болсон. Маа. За би граммарсын биш нэрсэн. За. Цонхоор харнаа. Хөдөлж байна. За өвсийг харцгаая. За хөдөлж байгаа танаар тарагдж байна. Илүү ойрхоныг харъя. Маш гоётод хөдөлж байна. За одоо нохоог харъя. Бүр ойртож байгаад. Ой ой ой. Нохоогоос айлгаад ш. За үйлч юм уу? Уучлаарай, чамайг гомдохгүй шүү. За за. Монголд олчлоо алмаз шилэм. За ингээд одоос систем болгочлоо. За ингээд бичлэг дуслаа. Түр баяртай guys. Тэгээ монгол хэлтэй ойлгох аргагүй шүү. Зүгээр Grimix-ийн байшныг барьснаа л харах гэсэн. За тэгээд монгол хэл надад байгаа. За тэгээд бичлэг дуусгая. Дуусгацгаая. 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 За.